Би лир жимсэнд өөрөө их дуртай. Тэгэхээр бидний хүүхд тах насны хамгийн сайхан амттай жимснүүдийн нэг бол мэдээж лир. Тэгээд алим мандрин гэдэг энэ гурван төрлийн жимс. Шинжлэр бэлгэнд авдаг гэсэн, сөхөн шинжил баяр ёслоор иддэг гэсэн жимстэй. Лирний тэр үнэр, лирний тэр шүүслэг тэр амт бол мэдээж хамгийн их одоо амтлагуудын амтад одоо хүнсний дурсамж бол үлдсэн байдаг. Тэгээд тийм учраас одоо би лир тархимсан гэж их ингээд боддог байсан л да. Тэгээд Оросоос хүнээс захиж нь 3 юм лирний суулгах цавцуулсан юм байна. Тэгээд чи одоо 2011 онд шүү дээ. Тэгээд тариад 3 лирээ суулгасан да. Тэгээд 3 лирээ тариад хүлээсэн. Одоо тийм лир гарах ч юм уу, юу ч гарах юм бөө мэд. Ямар ч гэсэн лир л гээд одоо авсраад өгсөн. Тэгээд 3 лирний хам одоо тариад 5 жил арчлаа. Тэгээд анхных нь 15 онд 16 онд анхны одоо лир гарч ирж бөөм баяр те. Тэгээ би бүр сошиалд тэгээд баярлсан сэтгэлээ илэрхийлээд би одоо ингээд те хашаандаа те ингээд лир тариад лир ингээд аваад идээд хашаандаа ингээд байж гэнэ гэж зүудэлсэнгүй явлаа да чилээд тийм өгчэд текстэд сошиал анх тавьжсэн. Тэгээд тэр тархууд бол хүмүүс бас хөөх ямар гоё юм бэ гэд маш хурам өгөөл. А тэгэл би улам одоо лир одоо Монгол лир ургадаг гэж юу гээл те. Ма хэзээ шиг Монгол лир урсан сонсож байгаагүй бид нар гээл. Тэр бол надад их урам мөгөөд нэрийн бас яг Монгол дээр урагч сонсоог учраас дээр аюу сайн тари одоо улам илүү тордоод уу яа тордож ургуулъя гэл ингээл тордоо тэгэл ургасан. А 3 мод авчихсан лир минь 3 л ургана гэдэг бол маш их амжилт. Тий аюу их мэдээч дараад одоо нэг 5 мод авчихад одоо тэрний 2 нь ургаж хахад 2 мө 3 нь ургаж хахад баг амжилттай шүү. Ягаад гэвэл манай орны чинь уур амьсгал эрслээс хүүтэн хуурай. Тэгээд энэ 7 орнд ургадаг жимсний модууд ургана гэдэг нь маш их хэцүү. Тийм учраас лирний мод маань ингээд амжилттай гурвал ургасан миний үнэхээр гайхалтай. Тэгээд яалтчгүй одоо Монгол анх удаагаар лир гэдэг жимсийг ургуулсан. Сэрвэст. Жичгэн мөртлөө. Монгол Оросд Оросын уур амьсгалч эрсдэлс бас хүйтэн өөрөнд суултай газраас одоо ийм одоо тэр энэ ингээд энэ уур одоо энэ юм тийм тэгэл ягсаар хамгийн их тийм сүү батуул тэр ерөнхийдөө сайдсан байхгүй юу би тэгэхэд хүртэл хэлжсэн байхгүй юу гал галандаас хэд үлдсэн тэгээд ах маань их өндөр бололтой юмсан 6 хил мэддэг манай хүмүүс л яахан өсөлтөө яахан бүнэттэй өссөн гэж хэлдэг нэг хотхон мотхонд ингээд гоё ангийн хөө Манайч одоо яг энэ 65 жил болж байгаа л. Миний ээж аав хоёр энд айл гэр болоод бидний одоо ах чи бидний төрүүлж өсгөхгүй би ясаас өөр хөтэй энэ төрүүлж өсгсөн одоо 65 жил болж байгаа газар шараа. Тэгэд одоо монголчууд чинь хүн бүртэд 0.7га газар их хуваарсан ма тий. За төрөн дээрэл одоо маш сайхан одоо өөрийнхөө хүслээр амьдрах. Миний мэрэгчл болох болохоор одоо хууль эрх зүйч тий хууль зохионы нэмэгчлэлтэй боловч би одоо өөрөө эрүүл мэндийн чиглэлээр хувийн компанид ажилладаг. За тэгэд эрүүл байх зөв амьдрах тэр нөхцөлийн тухайд мэдээж олон хүн төвд бас сургадаг заадаг тийм одоо зорилго чиглэлтэй ажил хийдэг учраас өөрөө одоо яаж эрүүл зөв амьдрах вэ гэдэг одоо өөр өвлөрлөхийг бас боддог. Тийм учраас хүн бол одоо нэг гаднаас тий ажиллах хайхаар одоо өөрийнхөө байгаа юмд яаж юм болох гэж гэсэн нэг юм бас их зөв зүйрлэл байдаг шүү дээ. Тэгэхээр өөрийнх нь 07-га газартаа хүн одоо сайхан модоо тариад мод чулга оруулаад тэгээд ингээд амьдрах боломж төсөл бол дүүрэн байдгийг л одоо өвлөрлөх гэж л ингэж хичээж яадаг. Нөлөөлж байгаа усуд нь хэдэн мянга байгаа гэж би бодож байгаа. Ягаад гэвэл би чи одоо анх 2008 онд анх одоо энэ моднуудаа тарьж эхэлсэн байхгүй. Тэгээд одоо 2008 гэж одоо 13 жил болч тий. Эхний моднууд мань ямар өндөр тоо хэдэн 10 бараг 20 метр ургасан маачаасаа харсан тий. Тийм тэгэхээр олон хүмүүс надаас яаж одоо яг ингэж арчлах уу яаж ургуулах уу яах вэ гэсэн зөвлөгөөнүүд их олон аав надаа. Тэгээ олон мянган хүмүүс бас ингэж нөлөөлч чадсан та бас би их
энэ бол над миний хамгийн том баяр ясгалан, хамгийн их таатай зүйл гэдэг.